Сайн байцгаана уу? Заяа байна. Өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ юу хийх вэ гэхээр 24 цагийн турш унтахгүй байх challenge хийцгээнэ. За, тэгээд бичлэг рүү орцгооё. За, хэдүүлээ юу гэсэн 24 цагийн турш ерөөсөө нүдээ аниад ерөөсөө унтахгүй учраас хэдүүлээ шуудан нүүр амаа угаацгаая. За, юу ч гэсэн нүүр амаа угаачихлаа. Одоо хэдүүлээ оройныхаа өглөөнийхөө ерөнхийдөө ашигладаг арьс арчилгаагаа ашигланаа. За, ерөнхийдөө бол ашигладаг арьс арчилгаа бол хоёрхан ширхэг байдаг шүү дээ. За, энэ болохоор тоник маань байна. Тоникоо ингэж хоёр тусааж байгаад жоохон ингээд зөөлхөн алгалаад дээрэс нь жоохон ингээ элээд өгнө. Тэгээд одоо энэ болохоор тос нь байгаа. Тэгээд энэ тос болохоор ерөнхийдөө бол харшил өгөхгүй чихэвчтэй маш гоё тос байгаа. Гаран дээрээ ингэж авч байгаа нүүрээ ингэж нүүрэндээ ингэж түрхнэ. За, ерөнхийдөө бол ингээл ариуны арьс арчилгаа маань ерөнхийдөө бол болчдөг. За, одоо тэгчээд хэдүүлээ. Одоо хэдүүлээ юу хийхээр юу зурагт жоохон үзээд тэгээд ус жоохон уугаад ерөнхийдөө бол тиймэрхүү байдалтай одоохондоо хийж өнгөрөөе гэж бодож байна. Одоо ямар нэгэн тийм санаа алга. За, тэгээд одоо зурагтаа үзээд идэх юмаа идээд уух юмаа ус уугаад тэгээд хэдүүлээ үргэлжлүүлцгээе. За, тэгээд ерөнхийдөө 24 цагийн турш ерөөсөө унтахгүй байж бол ерөөсөө чадахгүй юм билээ. Тийм болохоор дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Дээрээс нь like, subscribe дараарай. Дараагийн бичлэгээрээ ямар бичлэг хийхээ бас коммент хэсэгт бичицгээгээрэй. Bye.